Монос модыг чинь одоо 5 жил тасралтгүйгээр услах. За дугтуйтай мөнгө 9 хийгээд байж байна. 2-ын 2 дугтуйтай мөнгө байна. Дээрэс нь бас ингээд 5 хүнд өгөх юм 20 мянган төгрөг байгаа. Монос модны суулгац 5 дугаар сар чинь тэр чигээрээ одоо мод тарьдаг өдрүүд үргэлжилдэг байгаа. Тэгээ Монос модны суулгацыг 5 хүнд 20 мянган төгрөгтэй өгөөд эхний төрүүлж ирсэн 2 хүндээ одоо энэ дугтуйтай мөнгнүүдийг өгье гэж бодож байна. А одоогийн байдлаар 3 лайктай явж байна. За энэ дээр харуулчихъя. За миний хувьд одоо хаан зогсчихсан энэ хүү 2-ын 2 дугтуйтай мөнгө цонхондоо авчулсан байна вэ гэвэл энд байна. Энэ нөгөө Чингисийн музей шүү дээ, тэ? Яг Чингисийн музейн арталт ингээд зам дагуу зогсчихсон. За энд явж байгаа улсад одоо энэ залуу жишээ намайг ингээд дагдаг байсан бол яг өөрт нь мэдээлэл ирээл ингээ хажуу талд нь бэлэн мөнгө авах ингээд шууд боломжтой байлаа уг нь бол. За өдөрт одоо энэ суулгацыг нэг 5 литр усаар услана, өнжөөд услана гэж бодох юм бол 5 литр усаар нэг удаа услана гэх юм бол энэ бол 1000 өдөр буюу одоо 3 жилийн услах мөнгөнийхөө хамт өгчөж байгаа юм байна шүү. Ингээ Монос модоо тэ 20 мянган төгрөгтэй авахад тухайн Монос модыгоо одоо 3 жил тасралтгүй услах тэрхүү мөнгөнийхөө хамт өгчөж байгаа. Тэгэхээр бас надаас монс авсан хүмүүс бол ямар ч байсан 3 жил тэ монс мод маань өөрөө бол өөрийнхөө услах мөнгийг аваад очиж байгаа байх нь байна шүү. Дандаа залуучууд ирж аваад байх юм. Настай хүмүүс ирээд аваасаа маваасаа гэл одоо тэгээд үнэхээр үздэг одоо хүмүүс нь одоо энэ ойрхон байж байвал тэ ирээд авах боломжтой шүү дээ. За 2400 хүн үзсэн 6 минут болж байгаа юм байна. Утас утсаа яагаад нэг хүн хүрээд ирлээ шүү. За, Мөн үү шүү одоо. Биш юм болоо. За мөн л болж таарлаа шүү. За албан ёсоор цонх тогшуулнаа. Эй, ингэ цонх цонх тогших ёстой шүү дээ. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Яа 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 яа. Хаанаас ирсэн? Бөмбөр. Бөмбөр. Хүүх, тэгээ тэндээс мотоциклээр нэшээ явчихоо. Тийм, мотоцикл. Аа, яасан гоё. Тийм. Тэгээ та хоёр чинь хамтаа явсууд юм уу, тустай юм уу? Цуг цуг цуг. Цуг л юм байна те. За. Үний юм байд байд юм байна. Тэр ч үдсээл ер нь Оо за хүрээд ирээд хүрээд ирсэн. болох юм болоо гэж хүрээд ирлээ. За, за аваа. За ингээ ямар ч гэсэн 3 хүн ирсэн байна. За, тэгээд би дээрэс нь ахаад 20 мянган төгрөг өгнө одоо. А, юун дээрээс үтсэн бэ? YouTube дээрээс үү? Нэг харуулж чаддгүй. За. За тэгээд арцсан байна те. Монгол танах хоёр юм. За за баярлалаа. Баярлалаа. За. За баярлалаа. Баярлалаа. За 2 100 мянган эзэндээ баярлалаа. Тэгээ үздэг хардагт баярлалаа. Үзээд ирсэн үү? Үзээд ирсэн. Аа за хаанаас ирсэн? Баямуудын энд явж байгаа. Услгааныхын мөнгөөр би ингэ өгч байгаа гэж ойлгоорой заа. За. За үзээд ирсэн үү? За хүрээд ир хүрээд. ир. За эндээс нэг монс мод авчих За, чадсан. За баяртай амжилтсан. Мод тариг ярьж ирсэн. Мод тариг ярьж ирсэн. Мод тэрийг ярьж ирсэн. Аа за хаана тарих гэсэн ер нь бол. Одоо тэгээд нэг газараас судалж байгаа л. Аа за за за. Монос модны суулгац байгаа Аа байхгүй за. юу? Тэгээд ийм гоё монос модны суулгац өгөөд а дээрэс нь монос модыг чинь одоо 5 жил тасралтгүйгээр услах усныхан мөнгөтэй Оо, өгч байгаа байхгүй юу? 3 жил За, баярлалаа. 3 жил услах буюу 5 тонн усны мөнгө гэсэн үг шүү наад цаа. Баярлалаа. Амжилт. За. За одоо нэг хоёр хүн хүрээд ирвэл. Оо за. За ингээд 6 дахь хүн нь боллоо. Төрүүлээд ирээ тогтоод мөнгөнүүдийг бол аль аль хэдийн аваа явсан. Гэтэ бас өөр чи хоосонгүй ийм гоё монос мод байна. За тэгээ монос модноос гадна би бас 20 мянган төгрөг өгнө. За ингээд 20 мянган төгрөг гэж аашаа. За тэгээд дэмждэг дагдагт баярлалаа. За, Тэгээд Тэгээд минут болцсон байсан. Тэгээд аа ажлаас нь ашиг гарч ирсэн. за за. Юу энийг түрээслээд бүр тавьчихсан юм те. Хаанаас ирсэн? Спортын дугаарт. Оо за за за. За энэ нэг залуу ирчих шиг боллоо. Оо бас үрсэн. За ёстой хоцорчлоо да яана. За яг хүрээ төр хүрээ төр. Одоо олзны юмыг нь ингээд хуваагаад өгч идэх үү? Ядаж хуваагаад өгч доо тий. За за. Наа монс модоо сайхан тий услаад хаанаас ирсэн? Зайсан гэсэн. Зайсангаас үү бүр зайсангаас гараа явчихж байгаа юм тий. За айлаасаа. За за за. 100 айл бол гайгүй ойрхон байна. Тэгэхээр хэд дэх минутан дээр нь үтсэн? 14 дээр. Аа за. Минутын дараа ажиллаа. За баярлаа. Баяр та. Тэгээд би одоо бас яг зэрэг ирсэн болохоор нь Мөнгийг нь хуваагаад өгчлөө. Тэгээд Монсоо бол одоо хуваах арга байсангүй нэгэнд нь өглөө. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Дараагийнхаа бичлэгийг хаана хийх вэ? Манайхан сэтгэл хэсэгт үлдээгээрэй заяа. Тэгээ бас энэ шиг олон олон хүмүүсийг баярлуулах болно. За, баяртай. Байгальд өссөн бүхэн буцаад ирдэг.